бүгд анчлаж амьдардаг. За 300 мянган хол давсан иргэнтэй энэ дүрэгт сургууль цэцэрлэгийн хөрөлцөө хамгийн мууд тооцогдож байсан юм а. За тэгвэл өнгөрсөн 4 жилийн хугацаанд боловсролын салбарт идэвхтэй ажилласан байна. За үр дүнд нь нийслэлдээ сүүл мушиг хаа болж сургууль цэцэрлэгийн хүртээмжээр эхний зургаад багтжээ. Хуамын тэнх хагас нь оршин суудаг нийслэл Улаанбаатар хотод агаар хөрсний бохирдол, автозамын түгжрэл, сургууль цэцэрлэгийн хүрэлцээгээд тулгамдах асуудал болон байдаг. Тэгвэл өнгөрсөн 30-аад жилийн хугацаанд улсын төсөөс хараат байхаас гадна Улаанбаатар хотын иргэцэн харилцааг зохицуулах бие даасан хуйлгүй явж ирсэн нь өнөөгийн нөхцөл байдлыг үүсгэсэн гэдгийг улсын хурлын гишүүн Сумын Азар онцолж байна. Тиймээс нийслэл хотын эдийн засгийн бие даасан орчин бүрдүүлэх ёстойг хэллээ. Нийслэлийн хамгийн их хуваамтай сонгон найрхан дүргээс сонгогдсон тэрээр өнөөдөр иргэд сонгогчтойгоо хийх уулзалтын үеэр энэ асуудлыг хөндөж байлаа. Нийслэл Улаанбаатар хотын тухайн хууль гэдэг нь бие даасан хуулийг оруулахар бас бэлдэж байгаа. Энэний араас хот тосгоны иргэцэн байдлын тухай хууль гэсэн 3 одоо энэ том багц хууль нийслэлийн иргэдийн одоо ирээдүйн дараагийн одоо 20 30 жилд яаж хэрхэн амьдрах уу гэдгийг зохицуулах том иргэцэн зохицуулт одоо орж байгаа. Энэ дотор нь бидний зүгээр одоо миний зүгээс бас оруулж байгаа нэг гол одоо хөшүүрэг шаардлага бол Улаанбаатар хот өөрөө бие даасан эдийн засгтай байж ийж санхүүгийн эрх мэдэлтэй байж ийж төсвөөс хараат ус байдлаар одоо ийм зохицуултыг нь хууль эрх зүгээр нээж авахгүй бол одоо төсвөө хараад бол хотын хөгжлийн асуудлыг бид шийдэхгүй шүү. Улсын эдийн засгийг нуруундаа өөрч яваа. Бидний эх орны зүрх болсон Улаанбаатар хотын эдийн засаг энэ иргэдийн тулгамдж байгаа асуудал нөгөө хүчтэй байгаа. Аюулгүй хот, ногоон хот, төвжирлгүй хот, утаагүй хотоо бид шийдэх гарсан юм ерөөсөн энэ л байна. Нийслэлийн сонгон найрхан дүрэг бусад дүрэгтэй харьцуулахад сургууль цэцэрлэгийн хүрэлцээ тун хангалтгүй байжээ. Харин өнгөрсөн хугацаанд тойргоо сонгогдсон гишүүд сургууль цэцэрлэгийн тог нэмэгдүүлэн анжилсны дүнд эхний 6-д багтах хэмжээнд оцсон байна. Цаашид ч дүүргийн иргэдэд тулгамдах олон асуудлыг шийдвэрлэн ажиллана гэдгийг гишүүд онцолж байлаа. Мөн нийслэлийн иргэдэд тулгамдсан олон асуудлаас нэн тэргүүнд шийдвэрлэх ёстой нь автозамын түгжрэл гэдгийг хэлж байна. Үүнтэй ч иргэд санал нэг байна гэлээ. Одоо нэг гол ажил бол энэ төвжирлгүй Улаанбаатарын төлөө явах хэрэгтэй. Энд бол олон одоо тийм гаргалгаа шийдлүүд бол бидэнд бий. Ер нь бол шинжлэх ухаанч одоо байх үднээс олон одоо эрдэмтэн сулаачлалтай 2 сар өнгөрсөн 20 оны 2 сараас хойш ажилласан. Ялангуяа Улаанбаатар хотын хөгжлийн динамик загвар дээр. Манай тойрхон бол сайн ажиллаж байгаа шүү дээ. Бидний тавьсан санд энтрийг бол биелүүлдэг. Цаашид анхаарах зүйл бол манай энэ даргаоны хажууд байдаг аахгүй юу? Тэгээ ачаал ихтэй тэгээ угаар ихтэй байдаг хүн. Том том автобуснууд чинь тэгэл нармалдаа зогсдог. Нийслэлийн хэмжээнд тулгамдсан олон асуудлыг шийдвэрлэхэд хөрөнгө санхүү хамгийн чухал. Тиймээс хотыг жигд хөгжүүлэхийн тулд хууль эрх зүйн орчин, эдийн засгийн бие даасан байдлыг бүрдүүлэх нь нэн тэргүүний зорилт гэлээ. Энэ хүрээнд гишүүд хамтран Улаанбаатарыг хөгжүүлэх 20-30 хөтөлбөрийг